За нийслэлийн засаг даргын захирамж гарсан. За үүнтэй холбоотойч бол бүх нийтийн бэлэн байдлаас өндөржүүлсэн бэлэн байдалд шилжээд за үйл ажиллагаа нь хориглоогүй байгуулгын үйл ажиллагаа эхлүүлж ирсэн. За энэтэй холбогдуулаад бас иргэдүүд маань аж ахуйн нөхцөл үүргэлж байгаа. Аж ахуйн нөхцөл маань яг хөглөөр за өөрийнхөө байгууллага дээр QR код үүсгэж за хэрэглэгчд бол үйлчлүүлэгчдэд ил харагдах үйлс байршуулна. Нэгт. За хоёрдугаар тул бол иргэнээс иргэдүүдийг орж ирэхэд e-баримт аппликейшн ашиглаж иргэдүүдийг уншуулах шаардлагатай байна. За өнөөдрийн байдлаар бол нийслэлд 9299 албан байгууллага QR кодтой үүсгэсэн байна. За үүнийг бол өчигдөрийн 2 хоногийн байдлаар үзэхэд 82,000 гаруй удаа иргэд маань энэ QR кодыг уншуулсан. Тэгэхээр нөгөө талаар энэ яаж хэрэгжиж байгаа нь вэ? Нэг иргэн оролцоо 2-3 удаа уншуулсан байна гэсэн тоогоор харагдчих. За биднээс бол системээр QR код үүсгэж байгаа шүү дээ. Системээр QR код үүсгэж тухайн байгууллага өөрийнхөө байгууллагын нэр, за одоо утас, за байршлаа гэдэг нь системд оруулж байгаа. За бид нэр одоо ингээд дүүргүүд рүү одоо QR код үүсгэх байгууллагуудын мэдээллүүдийг бол маргаашас ингээд явуулж эхэлнэ. Тухайн байгууллагууд бол бизнес зүг дарганы захирамжийн хүлээс үүргээ биелүүлэх юм гэсэн. За нэгдүгээр, хоёрдугаар тул мэрэгжлийн байгууллагууд дүүргээс мэрэгжлийн хяналт цагдаагийн газар, за мөн манай нийслэлийн мэдээллийн тогтоом газраас багууд л ажиллаж байгаа. За тухайн байгууллага дээр халдвар халдварын биелэм хэрэгсэх чинь тий. За хоёрдугаар тийм QR код үүсгэж байршуулж байна. За гуравдугаар тул дөрөвний таны хэлдэг гараар ямар нэгэн мэдээлэл бүртгэж юм уу тий. За гараар бүртгэсэн мэдээлэл бол ямар нэгэн байдлаар буцаад мэдээллийн сан үүсгүү гэдэг маань бас 20 аргамж явахад бол хүндрэлтэй байх гэсэн хэрэг. За нөгөө талаар аж ахуй нэгж болон иргэдүүд маань энэ үйл ажиллагаа QR кодыг төвчүүлснээр бол байгууллагуудыг үүсгэж за иргэдүүд нь уншуулснаар ямар эрсдлийг бид нас хааж байгаа вэ? Ямар давуу тал үүсэж байгаа вэ гэхээр за тухайн байгууллагаар орсон иргэдүүдийг бид нас яг ерхийд нь одоо ингээд тухайн системийнхээ нууцтай хамгаалалтаар бүртгэж авчиж байгаа тийм. За тэгээд тухайн байгууллага ямар нэгэн одоо халдвар хамгаалалт ямар нэгэн эрсдэл үүслэх гэж үзэхэд тухайн байгууллага тийм юм одоо ойрын хугацаанд марж гарсан тийм. Тэр мэдээллүүдийг иргэдүүд маш шуурхав. Маш шуурхав гэж шууд ивэрт аппликейшнээр аппликейшн буюу мессеж хэлгээч тийм. Тэгэхээр та бол ийм эрсдэлд орсон байж магадгүй таны ана ойролцоо ийм одоо шинжилгээний газар байгуулж шинжилгээнд амрагдсан уу тийм. За ингэхээр одоо бид нас цааш нөгөө иргэдүүдтэй цаашаа улам ингэж одоо дамжуулахгүй тийм асуудал хөндрүүлэхгүйгээр асуудал шийдэх цаг хугацаа алдахгүй. За хоёрдугаар аж ахуй нэгжд бол бас даваа тал үүснэ. За халдвар хамгааллын хэлбэрээс хаад дэрэс нь энэ одоо эрсдэл үүсэх тохиолдол 20 аргамж хүртэл тавна гэсэн үг. Тэгээ энэ ажиллагааг бол үндэсний дата туу харилцаа холбооны мэдээллийн хөтөлбөрийн газар за хамтран хэрэгжүүлж байгаа. Энэ өнөөдрийн байдлаар ямар нэгэн алдаа тогтоолт гарсан асуудал алхах